Instagram-тай холбоотой 10 сонирхолтой факт. 2012 оны 4-р сард Facebook-т 1 тэрбум доллараар бэлнээр зарагдсан. Америк, Япон, Бразил улсуудын иргэд Instagram-ыг хамгийн их хэрэглэдэг. Instagram хэрэглэгчдийн 70% нь news feed-ээ дор хаяж өдөрт нэг удаа эргүүлдэг, харин 35% нь хэд хэдэн удаа эргүүлдэг байна. Instagram-д ямар алтартантай селфицэн зураг хамгийн их байдаг гэж Kylie Jenner бүр 451 удаа гэж боддоо. Instagram-д өдөрт 1.2 тэрбум лайк дарагддаг. Энэ нь 1 секундэд 8500 лайк гэсэн үг юм. 2013 оны 6 дугаар сард Instagram-д видео оруулах боломжтой болсон. Ингээд 24 цагийн дотор буюу нэг өдрийн дотор 5 сая видеог оруулсан байна. Instagram хэрэглэгчдийн 51% нь эрэгтэй хүмүүс байдаг. Зургнуудаа хүмүүс #nofilter гэж хийдэгч тэдгээр нь дандаа фильтртэй байдаг. Фильтртэй зургнуудын хамгийн их лайк авдаг нь Instagram-ийн Made for You фильтрээр янзалсан байдаг. Instagram дахь зургнуудын 65% нь 0-аас 10 лайк л авдаг байна.